Тэгээ би ингээ одоо зөндөө олон тийм хүмүүсийг харж байна л да. Одоо ингээл ерөнхий зүгээр яг одоо би залуучууд болон спортын ингээд нэр хүндтэй яваа ингээ хүмүүст ингээд нийтэн дунд нь ингээд хамрагдуулж хэлгээд энэ зүгээр нэг спорт дээр амжилт гаргаад те амьдрал дээр ч гэсэн ингээд ялангуяа спорт дээр амжилт гаргаад явах энэ нэг амар богинохон цаг хугацаанд гэдгийг л маш сайн ойлгож яг тэр богинохон цаг хугацаанд амжилт гаргаж явж явах хугацаанд яг амьдрал дээр эргээд би ингээд залуу байхдаа ийм байсан байх шүү гэсэн бодлогүйгээр спортод амжилт гаргаад явж байхдаа цаг хугацаанд айгүй сайн зөв хүн байгаасаа л гэж би айгүй хүсдэг. Яг тэр гаргасан амжилт нь амар гоё байгаа шиг яг тэр шиг л яг тийм зөв байх юм бол айгүй гоё. Тэгэхгүй ингээд залуучууд амжилт гаргаад ирж байгаа залуучуудын нэг алдаа гэх юм бол нөгөө нэг гаргаж байгаа амжилт нь насаараа мөнх ингээд мөнхөд байх юм шиг тэрнгүүрийн ингээд нөгөө хүнд эргээд нөгөө нэргүй болчдөг болов гэж би бодож байгаа л да. Ингээд хамраас хөө ч юм уу те тэр нэг богинохоо нэг ингээд бүх насаараа үргэлжлэхгүй зүйл дээр ингээд богинохоо хугацаанд болж байгаа зүйл дээр хамраас хөөд энэ тэнд очиод уул нь хүн зөв хүн байгаа гэдэг те тэнгүүд л нэг хүмүүст ойлгуулахдаа өөрийгөө муу хүн мэтэр ойлгуулж чам бол хин нэгэн чамайг муу хүн гэд хүлээгээд авсан бол тий 1000 сайн зүйл хийсэн ч гэсэн тэр хүний нүдэн дээр чи муу хүн гэд тодруунаар үлдсэн болохоор чиний хийсэн сайн үйлсэн ч гэсэн тэр хүнд муугаар харагдах учраас яг ингээд тэр цаг хугацаанд л яг гоё сайн хүн байгаад амьдрал дээрээ байдаг шил хүн байж байгаа л амар гоё нэр хүндтэй спортоо дуусгаасаа гэж би хүсдэг. Тэгээд одоо амжилтанд хүрэх гэж байгаа ч юм уу ингээд яг ингээд ийд гоё ингээд амттай явж байгаа насан дээрээ буруу зүрх хүмүүсээс айл болох хоолой яваад тий яг ингээд нэг авж үлдэх нэрэл аюу зүв авж үлдэх ёстой л гэж би бодож байна. Яг бүхэл юм дээр л гайгүй тий зүгээр спортын биш байсан ч гэсэн ингээд нэг найз нөхдүүдтэйгээ нийлцэн 10 жилийн хүүхдүүд буруу зам байгаа шүү дээ. Тэрнээс нь болоод чиний өнгөрсөн цаг дээр хийсэн нэг муу зүйл чинь чамаа ингээд ирээдүйд чинь амьдрал дээр гарахт чинь яг тэр муу чигээрэл 1000 сайн зүйл хийсэн чинь муу чигээрэл тэр ирээдүйд цаг дээр очих учраас яг зөв байгаа л ирээдүйд цаг дээр зөв зэгтээ очих юм бол цаашаа явах хугацаанд гоё нэр үнэтэй болоо гэж